За, тэгээд торгуул ардын одоо их агсал, бага агсал гэж одоо дуут биелгээний талаар яг товчхон 2 3 үг хэлье. Одоо энэ чүйх намтар гэдэг бол одоо анх нь одоо хоёр залуу хээр уулзаж ярилцаад тэрний улмаас болж агсал гэж торгуудын одоо ардын аяар биелгээ хийж одоо үзүүлж харуулж тэр залууг тоглуулж тэр пүрэвжал гэдэг үг нь аяыг нь ардын аяар хийж аяыг нь оруулж ингэж байж л эхэлсэн тийм түйхтэй юм гэж ярилцдаг байлаа. Ингээд одоо торгуудууд болвол одоо ойртод дуу зохиох, одоо гадна дотноос ирсэн улсуудад дуу зохиох ийм л одоо их дуутай хууртай хошин шог дуутай юм ард түмэн байсан юм лээ. Би ер нь тэгээд урлаг уран сайхны ажлынхаа чөлөө заагаар ер нь 20 гаруй жил ажиллаж одоо ирсэн юм аа. Ингээд 2014 онд одоо торгуудын далай их торгууд гэдэг концертод оролцож Улаанбаатар хотод орж соёлын тэргүүний тэмдгээр цол тэмдгээр шагнагдсан юм билээ. Билээ. За тэгээд одоо язгуур урлаг дуу хуураа одоо хойш үед уламжлуулж улам одоо даган сурч боловсорч одоо баяжуулж арвижуулж явахыг хүсье да.